Дархуул аймгийн хөдөлмөр халамж үйлчилгээний газраас үзүүлж байна. Өдрөөс өдөрт өсөн нэмэгдэж байгаа дархамчуудыг хөдөлмөр эрхлэлт, нийгмийн халамжийн үйл ажиллагааны төрөл, чанар хүртээмжийг нэмэгдүүлэх замаар ажилтай, орлоготой болгох, ядуурлыг бууруулах, та бидний амьдралын чанарыг сайжруулахын төлөө зорилго зүтгэл нэгтээ ажиллаж байгаа хамт олон бол Дархуул аймгийн хөдөлмөр халамж үйлчилгээний газар хэмээх энэ их айл юм а. Тус хамт олон 2017 оныг иргэндээ үйлчилдэг төрийн албаны соёлыг төлөвшүүлэгч жил болгон энэ хүрээнд олон ажил үйлчилгээг зохион байгуулж тодорхой үр дүнд хүрчээ. Тухайлбал энэ донд Дархуул аймгийн бүх баг сумын төвүүдэд хөдөлмөр эрхлэлт халамжийн асуудал хариуцсан мэргэжилтнүүдийг ажилуулж хөдөлмөр эрхлэлт халамжийн үйлчилгээг иргэд үйлчлүүлэгчдэд улам ойртууллаа. Ингэснээр иргэд төрийн үйлчилгээг харьяа багийн төвөөс шууд авах боломж, нэгтгэн зэрэгцээ, цаг хугацаа, хөрөнгө санхүүгийн хэмнэлт гаргах, иргэд хөдөлмөр эрхлэлт, нийгмийн халамжийн үйлчилгээг хөнгөн шуурхай чирэгдэлгүй хүртэх боломжийг бүрдүүлжээ. Дархуул аймгийн хөдөлмөр халамж үйлчилгээний газар 2017 онд чамгүй олон ажлыг хийж амжууллаа. Дархуул аймгийн иргэдийн төлөөлөлтийн хурал, Дархуул аймгийн засаг даргын 2017-оос 20 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны хөтөлбөрийн хүрээнд хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас хэрэгжүүлж байгаа 2017-оос 2018 онд орон нутагт хэрэгжүүлэх үндсэн 6 хөтөлбөрийг хэрэгжүүлэх хүрээнд нийгмийн халамж хүртэгчээс хөдөлмөр эрхлэгч рүү гэсэн бодлого зорилтыг хэрэгжүүлж ажиллалаа. За энэ хүрээнд бид нар хөдөлмөр эрхлэлтийн ур чадвар болох ажлын байрыг дэмжих хөтөлбөр, залуучуудын хөдөлмөр эрхлэх гарааны бизнесийг дэмжих хөтөлбөр, хөгжлийн бэрхшээлтэй иргэний хөгжүүлэх ажлын байрыг дэмжих хөтөлбөр, ахмад мэргэжлийн зөвлөх үйлчилгээ хөгжүүлэх хөтөлбөр гэсэн үндсэн 6 хөтөлбөрөөс гадна Дархуул аймгийн иргэдийн төлөөлөлтийн хурлын тэргүүлэгчдээс хурлаар баталсан ахмадуудын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих аймгийн дэд хөтөлбөр гэсэн үндсэн 7 хөтөлбөрийг 2017 онд амжилттайгаар хэрэгжүүллээ. Эдгээр хөтөлбөрт нийтдээ 486 шинэ ажлын байр бий болж 496 сая төгрөгийг бол хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангаас зарцууллаа. За энэ ажлын хүрээнд Орхон хонгор, Шарын гол, Дархан сумын 1-16 өргөө багууд, за мөн алслагдсан багийн гэр хорооллын өрхүүдэд, за мөн орон нутгийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих чиглэлийн ажлуудыг сурчлах зорилгоор нээлттэй хаалганы өдрөлгийг 5 удаа зохион байгуулж, давхарсан сонгоор хөдөлмөр эрхлэлтийн үйлчлэгэнд 10,000 хүн, за нийгмийн халамжийн тусламж хөнгөлөлт, тэтгэвэр тэтгэмж энэ үйлчлэгэнд бол 35,000 хүн бол хамрагдсан байна. 2017 онд аймгийн хөдөлмөр халамж үйлчилгээний газраас авч хэрэгжүүлсэн ажил арга хэмжээний үр дүнд аймгийн хэмжээнд 1200 шинэ ажлын байр бий болсон гэдгийг албаныхан хэлж байна. Түүнчлэн ажил мэргэжилгүй 175 иргэмийг 9 мэргэжлэр сургалтанд хамруулсан бол ажил мэргэжлийн чиг баримжаа олгох зөвлөгөөг үйлчилгээг нийтдээ 1600 гаруй сурагч, залуучууд ажил хайгчиргэнд үзүүлжээ. Мөн ажилгүй 100 орчим иргэнийг итгэлийн зээлд хамруулж 210 орчим сая төгрөгийн санхүүжилт олгож улмаар 150 гаруй ажлын байрыг бий болгосон байна. Ахмадуудын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих аймгийн эдэд хөтөлбөрийн үр дүнд энэ онд манай аймаг ахмад насны суурь судалгаатай болсон ба 50 ахмад ажлын байртай болж 340 орчим ахмадыг хөтөлбөрт хамруулж үйлчилгээг үзүүлжээ. Тэндээс 40 гаруй ахмадыг аж ахуйн нэгж байгууллагад харьяалалтай болгосон нь дээрх хөтөлбөрийн үр дүн юм. Дархан сумын 5 дугаар багийн нутаг дэвсгэрт буюу төмөр замын Дархан өртөөний дэрэгдэх талбайд Дархан хоттой ойролцоох өдөө орон нутгийн иргэд худалдаа хийн дарханчуудыг төмс хүнсний ногоо сүү цагаан эдэгээр хангадаг болоод нийлээд хэмжээлийг ардаа үджээ. Шинэхэн ногоо сүү цагаан эдэг боломжийн хэм дүнээр авахдаа дарханчуудад дуртай. Худалдааны павильоныг барьж байгуулан шинэ ажлын байрыг бий болгохоор ажлын эхний шанг татаж газрын асуудлыг шийдвэрлэн зураг төсвийг гаргаад байна. Худалдааны павильон баригдсанаар Дархан өртөөний дэргэд хөдөө орон нутгаас ирж байгаа сүү, мах ногооны албан бус худалдааг албажуулан улмаар 70-80 хүний байнгын ажлын байр бий болох юм а. Аймгийн хэмжээнд хөдөлмөр нийгмийн зөвшлийн 3 талт түншлэлийн харилцааг жишг болохыг төвшөнд хүргэж хөгжүүлэх зорилтын хүрээнд ажил олгогчдын зөвлөгөөнд түншлэл 2017 арга хэмжээг зохион байгуулж 60 орчим аж ахуй нэгж байгууллага хамрагдлаа. Хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас 2017 оны 11 дугаар сард
орон нутагт төр ажлын бий болох чиглэлээр 100 сая төгрөг хуваарлсан. За энэ ажлын хүрээнд Шарын гол сумынхан цас цэвэрлэгээний ажил хийж байна. Хонгор сумынхан малын шүлхийн өвчнөний эсрэг 24 мянган өрхөд шүлхийний вакцин хийх ажлыг мөн эко эргүүл ажиллуулах цас цэвэрлэгээний ажлуудаа орхон сумынхан одоо замынхаа шороо зам цэвэрлэгээнийхээ ажлуудыг үеийн далангаа засах. За орхон сумаас төв замаас орхон сумдоо ордог хар замныхаа цас мөксийг цэвэрлэх ажлуудыг. За мөн дархан сумынхан маань нийтийн одоо гудамжны эзэмшлийн зам талбайгаа цэвэрлэх. За мөн хавтаатын чиглэлийн ургамал газар тариалан эрдэмтлийн хүрээлэнгийн чиглэлийн гэрэлтүүлэгний ажил. За мөн одоо өргөө 8 дугаар багийн гудамжны гэр хорооллын хаягжуулалтын асуудлыг мөн одоо гудамж нийтийн талбай эзэмшлийн талбайд хэрэглэх сандал, хогийн сав зэрэг олон ажлууд хийхээс гадна дархан сумын одоо мал бүхий иргэдийн 4000 орчим мөхөрд бол шүлхийний вакцин зэрэг ийм одоо 10 гаруй төрлийн ажлуудыг бол манай дөрвөн сумын иргэд хийж нийтдээ 534 орчим иргэн бол одоо төр ажлын байраар хангах энэ ажлуудыг бол бид амжилттай зохион байгуулж байна. Дархуул аймгийн хөдөлмөр халамж үйлчилгээний газраас үзүүлж байна. Та бидний амьдарч буй нийгэмд тулгамдж байгаа асуудлуудын нэг бол хүүхдийн хүнд төвчшгүй хөдөлмөр эрхлэлийн асуудал юм. Тэгвэл аймгийн хөдөлмөр халамж үйлчилгээний газрын хамт олон 2017 онд энэ асуудалд мөн анхаарлаа хандуулж ажилласан байна. Тухайлбал тус хамт олон хүүхдийг хүнд төвчшгүй хөдөлмөр эрхлэхээс урьдчилан сэргийлэх, тэдний эрхийг хамгаалах, мэдээ мэдээллээр хангах зорилгоор гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газартай хамтран хүүхэд таны аз жаргалын дэлгүүр сэдэвт хөдөлмөр эрхлэгч хүүхдүүдийн сургалт зөвлөгөөнийг зохион байгуулсан байна. Ахмад насны нийгмийн хамгааллыг сайжруулах, эрүүл мэндийг дэмжих, нөхөн сэргээх гэрэнтологийн төвд 2018 оноос эхлүүлэхээр газар болон бусад бэлтгэл ажлууд хэдийнэ хангагджээ. Гэрэнтологийн төвд барихад шаардлагадах 1.6 тэрбум төгрөгийн хөрөнгийг гадаадын зээл тусламжаар босгохоор ангийн яам хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас дэмжлэг авах тулмаар хөрөнгийн асуудал шийдэгдэх шатндаа явагдаж байна. За ахмадуудын хөдөлмөр эрхлэлийг дэмжих аймгийн дэд хөтөлбөрийн хүрээнд бид нийгмийн халамжийн тэтгэвэр тэтгэм тусламж хөнгөлтийн чиглэлээр олон ажлуудыг хийлээ. Энэ ажлын хүрээнд хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны сайдын багшаас 30 сая төгрөг одоо хуваарлуулан ахмадын гүнд амралтаа ашиглалтанд оруулж энэ жил одоо 180 орчим иргэн ахмадууд бол манай гүнд амралтанд амрлаа. За мөн 2018 оныг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас ахмадын жил болгон зарлж байгаатай холбогдуулан аймгийн засаг даргаас засгийн даргын дэмжлэгээр одоо ахмадуудын гүнд амралтыг засахад 50 сая төгрөгийн хөрөнгө оруулалт мөн одоо ахмадуудад унаа машинаар үүсгэх чиглэлийн одоо автобусны асуудлыг 50 сая төгрөгөөр бол шийдвэрлэж байна. За мөн ахмадуудын хөдөлмөр эрхлэлийг дэмжих чиглэлийн хүрээнд бид 100 ахмадыг бол одоо ахмадын юуны зөвлөх үйлчлэгэнд хамрууллаа. Мөн санхүүгийн дэмжлэгт одоо 20 ахмадыг хамрууллаа. Мөн одоо эрүүл мэндийн чиглэл, нийгмийн халамжийн дэмжлэг тусцааны чиглэлээр бол одоо бид 600 гаруй ахмадуудыг халамжийн үйлчлэгэнд хамруулсан. Насны ишгийг бол одоо 6000 гаруй ахмадуудад олгосон гэдэг олон чухал ажлуудыг бол энэ хөтөлбөрийнхаа хүрээнд бол хийж хэрэгжүүлж байна. Цаашдаа бид ахмадуудын хөдөлмөрлөлтийг дэмжих аймгийн дэд хөтөлбөртэй эрүүл мэндийн байгууллага, нийгмийн даатгалын байгууллага, гэр бүл хүүхэд залуучуудын байгууллагын саналыг авч мөн одоо төрийн болон төрийн бус байгууллагатай хамтарч олон ажлуудыг хийж хэрэгжүүлэх болно гэдгийг бол хэлэхэд бол таатай байна. Хөдөлмөр халамж үйлчлэгээний газрын хамт олонны анхаарал халамж тавьдаг үйлчлүүлэгчдийн нэг бол хөгжлийн бэрхшээлтэй иргэд. Дархан сумын 15 дугаар багийн нутаг дэвсгэрт өөрөөр хэлбэл та бидний нэрлэгээр олон улсын худалдааны төвийн хойд талд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөгжлийн төвийн байр баригдахаар газрын асуудал шийдвэрлэгдсэн сайхан мэдээг халамжийнхан дуулгаж байна. Тус төвийн барилгын ажил нь Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр хийгдэх тул улсын хурлын болон бусад холбогдох газрын шийдвэрүүд гарснаар хэрэгжиж эхэлнэ. Энэ онд гэхэд шинээр 70 хөгжлийн бэрхшээлтэй иргэн ажлын байртай болжээ. Харин 25 ба түүнээс дээш ажилтнтай аж ахуй нэгж байгууллагад хөгжлийн бэрхшээлтэй буюу одоо хүнийг заавал ажилуулна гэж Монгол Улсын хөдөлмөрийн тухай хуулийн 111-р зүйл заасны дагуу энэ оны 11-р сарын байдлаар хөгжлийн бэрхшээлтэй 12 иргэнийг боловсрал, үйлчилгээ, арх ширний үйлдвэрлэлийн чиглэлээр байнгын ажлын байранд тус хамт олон зуучлан ажилтай орлоготой болгоход нь дэмжлэг үзүүлжээ.
2017 онд бүлгийн зохион байгуулалттай хүнсэн ногоо тариалах арга хэмжээнд аймгийн хэмжээнд нийтдээ 90 орчим иргэнийг хамруулж 45 орчим сая төгрөгийг зарцуулсан бол зорилттой бүлгийн иргэдийг нийтийг хамарсан ажил зохион байгуулах хөтөлбөрийн хүрээнд Хонгор сумын цэцэг даргааны тамгын газартай хамтран тус суманд гарсан малын цэцэг өвчний тархалтыг зогсоох зорилго бүхий хөтөлбөрт Дархан сумын цэцэг даргааны тамгын газартай хамтран 15 иргэнийг эзэнтэй дархан хөтөлбөрт хоггүй дархан хөтөлбөрт 100 иргэнийг хамруулжээ. Өөрөөр хэлбэл 2017 оны 11-р сарын байдлаар нийтдээ 230 орчим иргэнийг төр ажлын байраар хангаж нийт 40 орчим сая төгрөгийн санхүүжилтийг олгоод байна. 2017 онд залуучуудын хөдөлмөр эрхлэлийг дэмжих гарааны бизнес төсөлд манай аймгаас 6 залуугийн төсөл шалгарч байнгын ажлын байраар хангаглалаа. Түүнчлэн зорилттой бүлгийн 12 залуу өрхийн гишүүдэд хүнсний ногоо тарих, оёдол хийх, графын модон эдлэл, нарийн боовны цех ажиллуулахад зориулж нийгмийн халамжийн сангаас 11.5 сая төгрөгийн буцалтгүй тусламж олгож 20 иргэн байнгын болон төр ажлын байраар хангагдсан бол мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвийн 10 төгсөгчийг байнгын ажлын байртай болгох 23 сая төгрөгийн санхүүжилтийг олгохоор ажиллаж байна. 2020 он гэхэд хүнд нөхцөлд амьдарч байгаа хүчирхийлэлд өртсөн иргэдийг хамгаалах, төр байршуулах, байрыг ашиглалтанд оруулах ажлын эхлэл энэ хонд тавигдлаа. Өөрөөр хэлбэл төр хамгаалах болон төр байршуулан асрамжлах байрыг барихад шаардлагатай 300 сая төгрөгийг хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны 2018 оны төсөвт суулган шийдвэрлүүлэхээр зураг төсвийг боловсруулад байна. Морин дил дээр хийсэх 8 настай хүүгээс эхлээд насны тэтгэвртээ сууж байгаа ахмад өндөр насныг хүртэлх нийгмийн халамж хөдөлмөрийн тусалцаа хэрэгтэй байгаа хэн бүхэнд хүрч үйлчилдэг хамт олонны ажил үйлсийн нэгэн хэсгээс үзэгч та бүхэндээ хүргэлээ. Зорьсон зүтгэл хүрэх тэмүүлэл дүүрэн энэ хамт олонны ажил үйлсийн зам мөр тэгш дардан байх болтугай.